За, иргэдэд одоо нэг зүйлийг л яг бодит үнэнээр нь хэлмээр байна. Үнэнээр нь. Сүүлдээ энэ юун дээр чи улс төр хийдэг улс төрийн нам хүртэл гарч ирсэн шүү дээ. Юу гэдэг нөхөр лээ? Нэг нөхөр баг. Банкны дарангуулд орсон Монгол улс ч билүү нэг юм яриа явдаг ингээд. Тэгэхээр хэдүүлээ нэг энийг иргэдэд ойлгохгүй болохоор иргэд маань ерөөсөө бас энэ асуудлыг бас том хүлээлт үүсээл нэг л буурах юм байна гэдэг л энэ явдаг. За, энэ сэдлээр бид зээлийн үүгийн асуудлыг илүү их бас хэрэглээний болон арилжааны бизнесийн зээлээр нь ялгаж яримаар байна. Ерөнхий юм яриад байна. Хэрэглээний зээлийн асуудал дээр зээлийн үүгийн тааз тогтоох энэ тэр асуудал бусд орны хуулиуд дээр бол байдаг. Германаас эхлээд Японоос эхлээд зүүн өмнөд Азийн орнууд дээр байгаа. Би яагаад энийг мэдэж байна гэхээр би бол энэ мөнгөн зээлийн үйл ажиллагаа зохицуулах тухай хуулийг баталж хувь хүнээс олгож байгаа тогтвортой зээлүүд болон энэ ломбард таас олгож байгаа зээлийн асуудлыг зохицуулах энэ хуулийг өнгөрсөн парламентаар батлуулсан юм. За, харамсалтай нь яг энэ хэрэглээний зээл дээр бол зээлийн үүгийн таазыг тогтоох энэ асуудлыг бол одоо шийдсэн боловч уг заалт маань бас цэц дээр маргаан үүссэн гэж жоохон явж байгаа юм байл. За, арилжааны зээл, бизнесийн зээл дээр зээлийн үүгийн таазыг тогтооно гэсэн ойлголт бол байхгүй. Энийгээ хэдүүлээр яаж хүртээмжийг нэмэгдүүлэх үү? Хэрэглээний зээл рүү яваад байгаа банкны одоо системд нөлөө өгөх банкнууд ч ерөөсөө хэрэглээний зээл дээр ашигын маржин хийж шít. Энийг яаж өөрчлөх үү гэдэг зүйлийг бид нар бодлогоор бодмоор байна. Өөрөөр хэлэх юм бол бизнесийн зээлийг олгох тэр нийлүүлэлт. Нийлүүлэлтийг яаж нэмэгдүүлэх үү гэдэг л энэ бодлогоо ойлгомжтой цэгцтэй болгомоор байна. Нэгдүгээрт, хоёрдугаарт өгсөн зээлийг буцаан төлүүлэх асуудал дээр гараад тэр зардлыг яаж бууруулах вэ буюу одоо Соронзонболд гишүүний хэлж байгаа эрсдэлийг яаж бууруулах вэ? За, дээрэс нь энэ банкны системүүдийн хоорондоо илүү зардал гаргаад байгаа менежментийн одоо нэмэлт зардал болоод байгаа зүйлүүд дээр хамтарсан энэ дэд бүтцийг sharing хийх буюу хуваалцах байдлаар энэ зардлаа бууруулах бололцоо байна уу гэдэг зүйлүүдийг бид нар бас ингэж уртаа суурьтай авч үзмээр байна. Тэгээ яг энэ зээлийн гэдэг юм уу энэ асуудлыг бид бас бодитойгоор хэрэглээний болоод арилжааны гэдэг байдлаар ингээд стратегийн хувьд авч үзэж бас нарийвчилж зээлийнх нь одоо бүтэц онцлог байгаа. Энэ дээр нь ялгамжтай одоо байдлаар энэ асуудал хандахгүй бол ерөнхий ийм байдлаар яваад үр дүн гарахгүй. За, өнөөдөр яг зүгээр улсын хурал дээр хэлэлцүүлэхээр орж ирээд байгаа арилжааны хууль, төлбөрийн чадваргүйдлийн тухай хууль, за эргээд энэ шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуулийг баталж чадвал бас нэлээд томоохон алхмууд болно. За, миний бичигсэн шүүхийн бус журмаар үр барагдуулах тухай хуулийг бас одоо өргөн барихаар бэлтгэл ажлыг хангаж байгаа. За, дээрэс нь одоо цаашдаа бид хэд яривал хувь хүний дампуурлын хуулийг ч гэсэн ярина. Гэхдээ бид хэд аж ахуйн нэгж байгууллагын дампуурлын асуудлыг ярьж чадаагүй байж бас хувь хүний дампуурлын асуудлыг ярихад эрт байгаа. Би яагаад энийг хэлж ийм гэхээр ерөнхийдөө манай энэ банкны системд нөлөө бүхий банкнууд хөдлөх хөрөнгө. Сайн гишүүн нэг минут нэмж өгье. Хөдлөх эд хөрөнгүүд буюу мал барьцаал зээл олгож байгаа. Энэ нь өөрөө эргээд хувийн дампуурлыг ярихад одоо эрт байгаа. Магадгүй энэ банкны системийг энэ зээлүүдээрээ дагаад нураах, унагаах энэ эрсдэл байгаа. Тэгэхээр ерөн зүгээр одоо ажлын хэсгээс энэ зээлийн энэ асуудлыг нийлүүлэлт дээр юу гэж бодож байгаа, эрсдэлийг бууруулах дээр юу гэж бодож байгаа. Дээрэс нь энэ sharing хийх энэ асуудлыг ямар стратеги баримтлаад байгаа. За, ерөн зүгээр хэрэглээний арилжааны зээлийг ялгамжтай байдлаар зохицуулах бодол дээр таны ажлын хэсэг хэрхэн яаж ажилласан юм бэ? Товчхон хариулт өгөөч гэж хүсэж байна. За, ажлын хэсгийн ахлагч Соронзонболд гишүүн. За, тэгэхээр ер нь ялангуяа тэр бизнесийн зээл олгоход бол одоо барьцаа хөрөнгийн шаардлага хэт өндөр байна. Тийм учраас бол одоо үл хөдлөх эд хөрөнгөөс бусад хөрөнгүүдийг барьцаалах боломжуудыг нээх тал руу нь ажиллах ёстой гэдэг ийм чиглэлтэй байгаа. А бидний авсан одоо Монгол банкнаас, санхүүгийн зөвшөөрлөх хорооноос болон одоо Монголын банкны холбоо, Монголын банк санхүүгийн байгууллагуудын холбооноос авсан одоо судалгааг харахаар ихэнх улсуудад бол одоо жижиг дунд үйлдвэрүүдийг дэмжих чиглэлээр бол тодорхой сангууд тусдаа байгуулсан. Нэгдүгээрт, хоёрдугаарт зээлийн батлан даалтын одоо сангийн үйл ажиллагааг нэлээн өргөжүүлсэн. За, яг одоо тухайн улсынхаа одоо эдийн засгийн бодлоготой нийцсэн жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих нарийвчилсан бодлого явуулсан зэрэг ийм олон ажлууд явуулж байж бол яг жижиг дунд бизнесийг дэмжсэн. Нөгөө талдаа бол зээлийн хүүг бууруулах ийм үр дүнд бол хүрсэн байна. А бидний ажлын хэсгийн зүгээс бол юу гэж харж байгаа гэхээр ер нь бол одоо аливаа бизнес эрхлэгч зөвхөн үл хөдлөх хамаарахгүйгээр хөдлөх хөрөнгөө барьцаалах боломжтой байх ёстой. Тоног төхөөрөмж. За, мөн дээрээс нь бол одоо худалдаа борлуулалттай холбоотой хийгдэж байгаа гэрээнүүдээ барьцаалж зээл авах боломжтой байх ёстой. За, мөн одоо олон жилийн турш хийгдсэн одоо. Борлуулалтын худалдан авалтынхаа түүхэн дээрээ үндэслээд зээл авах боломжтой гэх мэтчилэнгийн ийм боломжуудыг бүрдүүлэх ёстой гэж үзэж байгаа. Энэ ч утгаараа бол бид нар бол одоо зээлийн мэдээллийн сангийн үйл ажиллагаанд зөвхөн одоо зээл авсан мэдээлэл биш, төрийн байгууллагууд болон одоо хувийн компаниуд хоорондын одоо борлуулалттай холбоотой, худалдан авалттай холбоотой мэдээллүүдийг оруулж тухайн одоо зээлдэгчийн мэдээллийг баяжуулснараа тухайн зээлдэгч барьцаа хөрөнгөө тавихгүйгээр зээл авах боломжийг бүрдүүлэх ёстой гэж бол үзэж байгаа. За, энэ талаар бол яг дурдсан ба. За, таны дурдсан тэр малыг барьцаалж байгаа асуудал бол бас л байж болохгүй биш, байх ёстой боломжтой зүйл. Зүгээр харин одоо энэ Монгол улсын банкны системд үзүүлж байгаа эрсдэлийг бол мэдээж тухайн арилжааны банк өөрөө бол тооцож явж байгаа. Байгаль цаг агаарын гэнэтийн одоо нөхцөл байдал бол үүснэ. Энэ тохиолдолд бол одоо нөгөө малын эндэгчүүлсэн даатгал гэдэг малын эндэгчүүлсэн даатгал гэдэг ийм бас даатгалын хэлбэр байгаа. Энд хамрагдаж болж байгаа. Нөгөө талдаа зээлийн эрсдэлийн даатгал гэдэг хэлбэр бол хамрагдаад явах боломж нь байгаа гэж харж байгаа. За, тэгээд тэр зээлийн эрсдэлийн зардал дээр бол уул нь Монгол банк 2019 онд хуульд тухайн үеийн засгийн газарт болохоор бол энэ зээлийн эрсдэлийн зардлыг бууруулахтай холбоотой шүүхийн шийдвэр гүйцэтгэлтэй холбоотой иргэний хуульд оруулах өөрчлөлтөөр нэлээд олон ийм хуулийн төслүүдийг өргөн барьсан юм билээ. За, тэгээд тухайн одоо өнгөрсөн 2025 он хүртэл бол одоо засгийн газраас бол ямар нэгэн зээлийн эрсдэлийн зардлыг бууруулахтай холбоотой хуулийн төсөл орж ирээгүй. Тийм ч учраас болохоор бол одоо ажлын хэсгийн санал дээр бол засгийн газраас эдгээр одоо хуулийн төслүүдэд оруул танилцуулаач гэдэг хэрэгжүүлэх үүрэг чиглэлийг бол өгж байгаа. А нөгөө талдаа болохоор бол энэ эх усүрийн зардлыг бууруулах чиглэлээр ажлын хэсгээс болохоор бол энэ тодорхой ийм зээлийн хөрөнгө бууруулах багц хуулийн төслүүдийг бол саналыг бол оруулахаар ажиллаж байна гэж хэлмээр. Санзэрэг гишүүн тодруулъя. Соронзонболд гишүүн ээ, би нөгөө малыг ерөөсөө барьцаанд авахыг буруу гэж хэлээгүй байхгүй. Авж байгаа нь эрсдэл байгаад байгаа юм аа. Энийг хууны дампуурлын асуудлыг ч гэсэн одоо ярихад хэцүү байгаа ийм байгаа нөхцөл хэлсэн шүү. Энэ өөрөө ингээд олон нийтэд буруу мессеж өгчих гээд байгаа. За, би бусад таны саналуудыг бол дэмжиж байгаа. Жишээ нь одоо факторингийн гэрээ гэж байдаг. Манай иргэний эрх зүй, арилжааны эрх зүйд маш том нөлөө үзүүлж болох боловч манай арилжааны банкуд энэний ач холбогдлыг ойлгохгүй байгаа. Хувийн хэвшлүүд нь ойлгохгүй. Факторингийн гэрээг амилуулах ганц юм маань өөрөө эргээд төсвийн хөрөнгө оруулалтад яг цаг тухайдаа бас төрийн сангаас мөнгө шилждэг байж амилдаг. Магадгүй энэ төсвийн хөрөнгө оруулалтаар энэ сургуулийг барих гэж байгаа юм аа. Би одоо яг мөнгө нь 30% дээр хүрээд ирэх юм бол ороод ирнэ гээд гэрээн дээр байгаа юмыг банк барьцаалаад мөнгөн урсгалаар нь дэмжиж өгдөг. Одоо жижиг компаниудыг. Тэгэхээр төрийн сан дээр очиод энэ чиглэлийнх нь хугацаа нь болоо гүйцэтгэх нь болчоод байхад гүйцэтгэлээр мөнгийг шилжүүлэхгүй удах юм бол факторингийн гэрээний ач холбогдол байхгүй, нөгөө жижиг аж ахуйн нэгж байгууллага чинь гэрээ. За, Соронзонболд гишүүн нэмж хариулъя. За, Санзэрэг гишүүн маш зөв асуудал ярьж санал ярьж байна. Ялангуяа одоо Монголын банкны холбооноос тэр банк бус мөнгө борлуулалт холбооноос тэр энэ авлагатай холбоотой факторингийн холбоотой нэлээн хэдэн саналууд ирсэн байгаа. Ялангуяа энэ факторингийн асуудлыг бол зээлийн мэдээллийн санд оруулах нэмэгдсэн өртгийн албан татвартай холбоотой асуудлууд байгаа. Энэ авлага өглөг хоорондоо шилжиж байгаа асуудал дээр тэгэхээр эдгээр асуудал дээр бас ингээд тодорхой арга хэмжээ авч өгөөч гэсэн ийм саналыг бол ирүүлсэн. Үүн дээр нь бол одоо ажлын хэсэг ажиллана гэдгийг та бүхэнд хэлье. За, Мандухай гишүүний нэрийг нэмж оруулъя.